Та нар шинэ жилдээ зориулаад аав ээжтэй мөн найзуудаа гоё хэлэх үг байна уу? Ээж аав болон ад нөхөд багш нартаа бүхэнд нь ирж буй шинэ жилийн мэндийг түгшүүлье. Та бүхэндээ хайртай шүү. Шинэ жилийн мэнд хүргэе. Та нар шинэ жилдээ зориулаад аав ээжтэй мөн гоё ах эх дүү нартаа хэлэх үг байна уу? За, ингээд ээж аав өвөө эмээ бүх найзуудтай хамаатан садандаа шинэ жилийн мэнд хүргэе. Та нар энэ сургуультаа зориулаад гоё шинэ жилийнхээ бодлогыг хэлэх үг байна уу? Манай сургуулиар байгуулж өгсөн Мугсааны бас захирал баярлалаа. Шинэ жилийн мэнд хүргэе. Та нар энэ шинэ жилдээ тохиолдоод аав ээжтэй мөн гоё найзуудаа хэлэх үг байна уу? Аав ээжтэй хайртай шүү. Шинэ жилийн мэнд хүргэе. Одоо ийм сургуулийн бүтээсэн одоо захирал Мусаатандаа баярлалаа, бас шинэ жилээр байх гоё өргөлөөрэй. Энэ жилдээ тохиолдоод аав ээжтэй юу гэж хэлмээр байна? Аав ээжтэй хайртай шүү. Хэдэн бүгдээрээ баярлалаа. Merry Christmas. Шинэ жилдээ тохиолдоод аав ээжтэй юу гэж хэлмээр байна? Аав ээжтэй хайртай шүү. Шинэ жилийн мэнд хүргэе. Шинэ жилдээ зориулаад гоё аав ээжтэй хэлэх үг байна уу? Бидний төлөө ингээд хийж өгдөг түнд баярлалаа. Бас хайртай шүү. Шинэ жилийн мэнд хүргэе.